За, ингээ ханьдаа хайртай шүү. Гурван хүүхэдтэй хайртай шүү. Хэлчихье та. За, танд төрсөн өдрийн баярын мэнд. За, баярлалаа. Сайхан баярлж байна уу? Ажил нь сайн уу? Сайн. За, юуны өмнө энэхүү гоё цэцгийн баглааг маань хүлээсэн. За, тэгээд мэдээж баярын тортыг хамт хүлээсэн. За. За, үүн дотор ийм гоё захиа байгаа. За, манай бичлэгийн хамгийн гол зүйл нь энэхүү гоё захидал дотор шингэдэг. Тэгэхээр энэхүү захиан дотор маш гоё хайр хүндлийн захиа таныг маань байгаа. За, илгээсэн эзнийг ямар хүн бол гэж бодож байна? Манай эхнэр л. Батуу. За, эхнэртэйгээ танилцан хэдэн жил болж байна? За, 8 жил болж байна. За, тэгэхээр мэдээж хайртай гэр гээгүүлэгч гэргийгээс нь илгээсэн. Тэгээд хайртай ханьдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Тэгээд бид дөрвийнхөн төлөө үргэлж хичээж зүтгэж явдагт ханаас маш их баярладаг шүү гээд үүн дотор юм гоё захиа авах. За, энэ захиаг нь би танд уншаад өгье. Хайртай ханьдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Амьдралын минь нар, гэр бүлийн маань бат бөх багана болсон чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг чин сэтгэлээсээ дэвшүүлж байна. Алхам бүрт намайг түшиж, урам зориг хайрлан, үргэлж дэргэд минь бат зогсдогт бид бүхнийгээ бас хайр халамжаар дутаалгүй өмөг түшиг минь байдаг чамдаа хань нь маш их баярладаг юм аа. Бид дөрвөн чамдаа хэмжээшгүй ихээр хайртай. Хоёулаа хамтдаа мөрөөдөж ирээдүйгээ зураглан ярилцдаг тэр л сайхан цаг хугацаа руугаа хамтдаа зоригтой алхаж улам их хоёулаа хичээх болно. Өсөн торниж буй үрсийнхээ гэрэлт ирээдүйн зүг алхах замд нь бид хоёр үргэлж бат бөх тулгуур найдвартай ар тал нь байсаар л байх болно. Чамаараа үргэлж бахархдаг юм шүү хань минь. Чамдаа хэмжээшгүй ихээр хайртай, урт насалж удаан жаргаарай. Миний хань, өнөөдрийнхөө өдрийг дурсамж дуран сайхан өнгөрүүлээрэй гээд. За, хайрт гэргий наран чимгэс гээд ийм гоё захиа таныг маань хаяглан ирсэн байгаа. За, тэгэхээр бас амьдралын гоё түшиг тулгуур болсон хайртай ханьдаа яг энэ цаг мөчид юу гэж хэлмээр ийм мэндчилгээгээр бас <laughs> бэлэг барина гэж бодож ирсэн үү? Би ерөөсөө бодоогүй байсан. За, ингээ ханьдаа хайртай шүү. Гурван хүүхэдтэй хайртай шүү. Хэлчихье та. За, тэгэхээр та маань бас нарт ороод ирсэн энэ баярт өдрөө ямар хүнд илүү баярлалаа гэдэг үг хэлнэ. За, бас хайртай ээждээ маш их баярлалаа гэж хэлье та. За, тэгээ ээждээ хайртай шүү. Төрүүлж өсгсөнд баярлалаа. За, тэгээд баярлалаа. Энэ сайхан өдрөө хайртай хүмүүсээрээ хүрээлүүлээд дурсамж дүүрэн сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Тэгээд гэр бүлд над жаргал эрүүл энхийн хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд эрхэлсэн ажлууд нь өндрөөс өргөлд нь үргэлж маналайлж явах болтугай. Баярлалаа. Сайхан байрлаарай.